Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Өнөөдөр 12 дугаар ангид монгол хэлний хичээл орно. За, тиймийн тулд сэдвээ танилцуулъя. Ятхан итгүүлэх, сэнхрүүлэх, санаа сэдвээ сонгож олох. За, ингэж олсноор бичих тухай хичээлийг заан зөвлөё. За, үүний тулд бид өмнөх хичээлээ сэргээн саная. За, өмнөх хичээлээр бид нар ятгах эсээг задлан шинжилж судалсан байгаа. За, ятгсан задлан шинжлэхдээ ятгсан одоо үг хэллэг, өгүүлбэр, баримт, нотолгоо, мэдээлэлд шинжилгээ хийсэн. За, өгүүлж буй зүйлийн учир шалтгааныг тодруулан ялгаж шинжилсэн. За, мөн ятгсан эсэн дэх зохиогчийн сэтгэл хөдлөл, өнгө аяс, мэдрэмж чухал үүрэгтэй болохыг ойлгосон. За, өгүүлэгчийн ёс зүй, хандлага бас нөлөөтэйг анзааран эргэж уншаарай. Тэгэхээр аливаа одоо эсээ эхийг бичихэд өгүүлэгчийн ёс зүй хандлага өөрөө бас чухал үүрэгтэй байдгийг ойлгож аваарай. За, мөн ятгсан эсэнд нэг байх хамгийн чухал зүйл бол баримт мэдээлэл байдаг. За, баримт мэдээлэл нь бол ийм ангиллуудтай байдаг. Статистикийн баримт, за тоон баримт, зурган баримт, харьцуулалттай баримт, за ишлэл. Ишлэл гэдэг бол одоо тодорхой бүтээлээс авсан, ишлэж авсан эх сурвалж шиг сурвалжтайг нь хамт оруулсныг одоо ишлэл. За, мөн өөрөөр бас ойлгож болно. Элдэв зохиолоос авсан үг хэллэг, өгүүлбэр, хэлц, хэллэг, онч мэргэн үгсийг бас ишлэл гэж үздэг. За, мөн үүн дээр нэмээд шинжлэх ухааны баримт, за мөн өөр одоо ном зохиолоос, тохимлоос, толь бичгээс авсан зүйлүүдээ бас нэмж тусгаарай. За, өнөөдрийн хичээлийн зорилт бол ятхан итгүүлэх, сэнхрүүлэх, санаа сэдвээ сонгож олох. За, үүний тулд ятхан итгүүлэх, бэлтгэл хийх, итгүүлэх зүйлийн талаар судалж зөвлөгөө гаргана. За, бичих зорилго. За, зорилгоо тодорхойлох, үүний тулд ямар асуудал дэвшүүлмээр байна, уншигчдад юу хэлмээр байна гэдгээ тооцож бас бодоорой. За, асуудал дэвшүүлэн бичихдээ баримт нотолгоо, уншигчдад нөлөөлөх дүрслэл, ишлэл зүйлт байр суурь илэрхийлэн ятхан итгүүлэх аргаа бас олж сонгоно гэсэн үг. За, мөн эсээ бичих бэлтгэлээ хангахын тулд бас эдгээр хэлж ярьж байгаа төлөвлөгөөнүүдийг товч тэмдэглээд аваарай. Ятгсан эсээ бичихийн тулд одоо сэдвээ сонгох нь хамгийн чухал. За, бид нар одоо яаж бичих вэ гэж одоо бодож байхаасаа илүүтэй сэдвээ одоо ерөнхий сэдвээ олж авах. Өөрөөр хэлбэл миний сонирхдаг зүйл юу вэ? Бичиж чадах зүйл юу вэ гэж бодох нь байна. За, ингээ ерөнхий сэдвээсээ тодорхой болгох хэрэгтэй. За, үүний тулд одоо энд бидний эргэн тойронд байгаа олон зүйл байна. За, түүний нэг нь бол одоо соёл урлагийн зүйл байна. Жишээ нь одоо Говийн домог киног үзсэн бол Бээл хавсрангийн одоо Тамгуй түр жүжгийг үзсэн бол түүнийг баталж нотолж үндэслэлтэй үзтэл одоо ятгаж бичихийг хэлээд байгаа юм аа. За, мөн уран зохиол, уран зураг байна. За, жишээ болгоход Д. Нямсарангийн Дөрвөн цаг шүлгийг уншаад шинжилээд задлаад мэдсэн бол үүнийг заавал хүн бүхэн уншиж Монгол ахуй амьдралыг сэтгэл буутал дүрсэлсэн шүү гэдгийг ятгаж бичих нь байна гэсэн үг. За, дараагийнх нь. За, идэж уух юмс байна. За, өнөөдөр бол үнэхээр идэж уух зүйлийн талаар зөв буруу хэрэглээний талаар маш олон зүйлүүд өдөр тутам, цаг тутам Facebook буюу сошиал сүлжээгээр, интернетээр, ном сурах бичиг, сэтгүүлээр одоо за тэр үеийн сурталчилгаагаар одоо шууд явагдаж байдаг ийм зүйл байна. За, тэгвэл эндээс жишээ болгоод бэлэн гомбонгийн балаг Coca-Cola зүйлийг сонгоод бичиж болно. За, тэгвэл энэ талаараа мэдээ баримтаа бас цуглуулж сэдвээ одоо баривчлан сонгоход бэлдээрэй гэсэн үг. За, өмсөж зүүх эдлэл юмс. Эрдэнийн чулууны ид шид яг тийм үү, өнөөдөр одоо хүмүүс янз бүрийн чулуу зүүлт олж чимгэлдээ хэрэглэж байна. За мөн гар бугаандаа хүзүүндээ зүүж байна. За энэ талаар нь одоо ямар одоо эрүүл мэндэд ямар үр нөлөөтэйг бичиж болно. Эсвэл ямар муу нөлөөтэйг ч бас бичиж болох талтай. За сайн чанарын гутал өмсөхийн учир, за сайн чанарын одоо цамц гэх мэтчлэн одоо эдлэг эргэлттэй холбоотой номс бидний эргэн тойронд байгааг одоо сэдэв болгож аваарай. За мөн техник технологийн дэвшилтэт бүтээгдэхүүн, нано хувцас, ухаалаг төхөөрөмж гэх мэт. За энэ талыг одоо хэрэглэх нь зөв эсвэл эс хэрэглэх талаар ятгаж бичих сэдэв болгож аваарай. За ер нь бол сэдвийн ерөнхийгөөс тодорхой болох тухай л хэлээд байгаа юм л да. Техник технологийн дэвшилтэт бүтээгдэхүүн, нано хувцас, ухаалаг төхөөрөмжийн талаар өмсөх зүүх, эдлэг хэрэглэх талаас нь эерэг болоод сөрөг талыг харьцуулан аль нэг шинжийг нь одоо илүүтэй давамгайлж ятгаж бичээрэй гэсэн үг. Өөрөөр хэлбэл хэрэглэх тухай, эс хэрэглэх тухай аль нэг талыг нь барьж бичээрэй л гэсэн үг. За дараагийнх нь. За мөн одоо энд хиймэл оюун ухааны бүтээл. За бүрэн автомат жолоодолтой машин. За машин одоо унах нь зөв. Ирээдүйд одоо бүрэн зөвхөн машиндаа ороод суухад л болно. Очих газрынхаа одоо нэрийг, километрийг, цаг хугацааг заагаад өгчвөл бид нар машин барих шаардлагагүй боллоо ч гэдэг юм уу. За дараагийнх нь хүний гараар хийж бүтээж буй ажлыг роботууд, машинууд нэг л өдөр бүрэн гүйцэтгэж чаддаг болно гэдэг юм бол үүнд итгэгдэл бичих нь байна. За мөн одоо үүний эсрэг бол одоо хүмүүс бас энийг үйлдвэрлэх, энэ хүний хийж бүтээж байгаа юмыг роботууд хийчих юм бол хүн юу хийх вэ? Одооноос эхлээд яаж бэлдэж эхлэх вэ? Мэргэжлээ хэрхэн сонгож аль мэргэжил нь илүү үр дүнтэй вэ гэдэг талаар бас ятгаж бичиж болох нь байна. За дараагийнх чинь эсээ бичихэд уншигчаа тодорхойлох. Эсээг маань хэн унших вэ? Хэнд зориулах вэ гэдэг бас чухал. Ангийнхантаа юу? Дүү нартаа юу? Эсвэл мэргэжлийн хүмүүст үү? Сонирхол ижил нөхдөдөө юу? Нийтэд зориулан бичих үү гэх мэт асуултыг өөртөө тавьж эсээ бичвэрт хэрэглэх үгийн сонголт болоод зохиомжоо шийднэ гэсэн үг. За энэ бол бас нэлээн чухал. Нийтэд бичвэл бас ямар үг хэллэг хэрэглэх үү? Дүү нартаа зориулж бичвэл бас ямар үг хэллэг сонгож авах уу? Ямар сэдэв барьж авах уу гэдгийг ойлгоорой. За мөн бичих зорилгоо тодорхойлох. Ямар асуудал дэвшүүлмээр байна? Уншигчид юу хэлмээр байна? Үлгэрлвэл бэлэн гомбогийн балаг гэсэн сэдэв сонговол түүнийг дурлан иддэг үеийнхэндээ зориулан дахин хэрэглэхгүй болтол ятгаж цэнхэрүүлж бичихийг л ятгалга гэдэг байгаа юм. За өвөрмөц санаа гаргахын тулд за мэдээж эсээ гэдэг бол эхийг уншихад нийт хүүхдүүдийн хувьд бол зүгээр нийтлэг байдаг санааг харин багш нар бол яаж үнэлж зэгнэдэг вэ гэхээр зэрэг за энэ бол арай өвөрмөц бичжээ. Энэ хүүхэд арай илүүтэй оновчтой сонин содон санаа гаргаж та нар үүнийг унш даа гэх мэтчлэн одоо мэргэжлийн багш болоод эсээ бичих их бичигчдийг бол одоо яг бас сонин содон болгож ярьдаг. Тийм учраас энд өвөрмөц санааг гаргахын тулд сэдвийн хүрээнд аль болох олон асуудал дэвшүүлэх. За хэрэгтэйг сонгохын тулд бас тэдгээрийг гэрэмблэх, жагсаах, ялгах, түүвэрлэх зэрэг дэвшүүлсэн санаагаа бас боловсруулан үзээрэй гэсэн үг. За мэдээж өнөө цагт бол мэдээллийн олон одоо эх сурвалжууд байгаа. Тэндээс авсан мэдээллүүдийг ялгаж ангилаж бичиг найруулгын хувьд засаж найруулах нь илүүтэй болно гэсэн санаа. За өвөрмөц санааг сонгохын тулд чухлыг бас сонгох. Тэр олон мэдээллүүдээ бас ишлээд сонгоод түүвэрлээд авсан бол үлгэрлээд нэг юм жишээ авъя. Бэлэн гоймонд агуулагддаг THQ гэсэн хэмээх химийн өндөр найрлага бүхий энэ бодис нь нефть үйлдвэрлэлийн дайвар бүтээгдэхүүн бөгөөд хямд үнэтэй. За хүнсний хадгалах хугацааг уртасгадаг. Мөн даршилсан хүнд нэмэлтээр ашигладаг байна. Зөвхөн хоол хүнс гэлтгүй гоо сайхны бүтээгдэхүүнийг түргэн муудахгүйн тулд ашигладаг байж. Энэ нь явандаа бидний арьсны хорт хавдар, одоод гэдэсний шархлаа үүсгэх,. За өвчлүүлэх үндсэн нөхцөл болдог. За тэгвэл эндээс одоо юу нь чухал юм бэ гэдгийг л авъя л да. За нефть үйлдвэрлэлийн дайвар бүтээгдэхүүн гэхээр зэрэг бас л хүчтэй химийн элемент орсон бүтээгдэхүүн байна. За мөн тэгээд хямд үнэтэй гэж байна. За хямд үнэтэй бөгөөд одоо хугацаа удаан бүтээгдэхүүнийг бид нар идэж яваад юм байна. Тийм учраас би бол бэлэн гоймонд дурлаад байх шаардлагагүй гэдэг талаар нэмэлт өөрийн санаа, үзэл бодол, хандлага тулгуурлаад илэрхийлж болох юм а гэсэн үг. За төлөвлөх дараа нь миний бичих эсээ хэдэн хэсэгтэй байх, хэсэг тус бүрт ямар санаа илэрхийлэхийг өөртөө ойлгомжтойгоор төлөвлөх. За тэгэхээр ер нь бол сургалтын эсээний бүтэц бол бичих зүйлийнхээ гол санааг илэрхийлсэн эхлэл, эх бие, за төгсгөл гэсэн гурван хэсгээс бүрдэх ба дунджаар нэг 5-аас 8 зогсолбортой байдаг. За тэгэхээр бид нэг 10 20 одоо хуудас материал баримт цуглуулсан бол түүнээсээ маш чухлыг буюу 7 8-ыг сонгож аваад түүндээ боловсруулалт хийнэ л гэсэн үг. За эсээний эхлэл хэсэг. Эсээний товч агуулга, утга санааг аль болох ойлгомжтой, сонирхол татахуйт тусгасан суурь мэдээлэл сонгож төлөвлөөрэй. За тэр дотроо хөтөч буюу түлхүүр өгүүлбэр. Эсээний эхэнд байрлаж уг эсээ чухам юуны тухай өгүүлэх гэж буйг сэдэн мэдүүлэх зорилготой бөгөөд эхлэл зогсолбор төдийгүй бүхэл эсээний турш чиглүүлж хөтөч болохыг бодож найруулаарай. За дараа нь эсээний үндсэн буюу эх бие хэсгийг одоо төлөвлөх. За толгой өгүүлбэр бас дэмжих өгүүлбэр ч гэдэг. Зогсолборын эхэнд байрлаж түүний мэдээллийн суурь болж түлхүүр өгүүлбэрийн санааг дэмжих хэсгээ сонгож төлөвлөх гэсэн. За тэгээд баримт мэдээлэл толгой өгүүлбэрийн санааг дэмжих баримт нотолгоо бүхий өгүүлбэрүүдээ бодод ишлэж сонгох, найруулах. За эсээний төгсгөл хэсэг. За дүгнэлт байна. За өгүүлж буй зүйлийн талаар төгс дүр зураг өгнө. За эсээний турш хэлэх гэж байсан гол санааг хураана. За зохиогчийн санаа уншигчийн дэвшүүлсэн асуудлын талаар үргэлжлүүлэн бодох, уг эсээний талаар дахин нэг сануулах явдал юм. За өөрөөр хэлбэл зангидаад гол санаагаа төгсгөлд нь эхлэл одоо түлхүүр өгүүлбэрийн төгсгөлд нь одоо нэг товч дүгнээрэй л гэсэн санаа. За эсээний хөтөч санаа. Эсээний хөтөч санааг гаргахын тулд бичих түүнийг бусдаас өөр содон сонин болгож чадсан уу? Шийдэл болох асуудал болж чадсан уу гэдгийг эргцүүлэн бодох. За тэгээ үлгэрлвэл өмнө хичээл дээр үзсэн юм мэддэг толгой гэж бодсон чинь гэсэн эсээний юмны цаад наад учрыг бас олоогүй л явж дээ. Одоо тэгээд тэжээмэл гахай мах ямартаа ч идэхгүй л дээ гэж ятгах үндэслэн гаргаад сонирхолтой баримт мэдээллүүдээр баяжуулсан байх жишээтэй. За биегийн үзэл бодол. За эсээний хамгийн чухал бас хэсэг бол өөрийн үзэл бодлыг илэрхийлэхдээ уншигчдад нөлөөлж чадах утга шилжүүлсэн дүрслэл, зүүр үг, хэлц үг, ишлэл, онч, мэргэн үг гэх мэтийг олж ашиглаарай. За эдгээрээс хэлний хэрэглээний найруулах ур чадвар харагддаг. За мэдээллийг эсээндээ тохируулан найруулах. Асуудлаа дэвшүүлж уншигчийг итгүүлэхээр зорж тодорхой шийдэлд хүрэхийн тулд сэдвийн хүрээнд судлах, баримт цуглуулах, цуглуулсан баримтаас хэрэгцээтэй хамгийн чухлыг ялгах, зарим мэдээллийг эсээндээ тохируулан найруулах бас чухал үүрэгтэй. За эсээ бол ерөөсөө оюуны хөдөлмөр, өөрөөр бичих найруулах хөдөлмөр гэсэн үг. За эхлээд одоо бичихийн тулд уншина, судална. За энэ бол одоо тухайн хүний хөдөлмөрийн 70%-ийг унших, судлахад зориулдаг. За дараа нь уншихын зэрэгцээ одоо 20%-ийг бас бодоход зориул. За ер нь бич уран онгод авьяас шаардлага хэрэггүй найруулах арга барил хэрэгтэй. А энэ бол хөдөлмөрийн 10% болоо гэсэн байна. За төсөөлөл. Буй болох юмаа төсөөлж мөрөөдөх нь санаандаа бүтээж байгаа бас нэг хөдөлмөр. За эсээ бол. Бас логик дараалуулсан үйлдэл тань эмхэл цэгцэлж буй хөдөлмөр. За дараа нь яг эднэрийг бодоод найруул. Энэ найруулах бол эх хэлний баялагийг, эх хэлний одоо мэдлэг чадварыг ашиглаж байгаа хөдөлмөрийн тань одоо үнэ цэн. За сонирхолтой болго. Нотлогоо эх сурвалжаа баттай сайн сонин содноор аваарай л гэж хэлье. За дараа нь сэтгэлгээ нэг хэвийн загварт бүү баригд. За ер нь эцэстээ эсээ бол биеийг харуулж чадсан бичгийн бүтээл юм аа л гэж үздэг. За одоо ингээд төгсгөлд нь одоо бас бичиг талаар нэлээн хэд хэдэн зүйлийг ойлгож авлаа. За ингээд бие дааж одоо бид нар энэ хугацаанд бичих сэдвээ сонгоод бичиж эхлээд, за бичсэн бол бас эргэж найруулад, за мөн одоо бичих гэж байгаа бол эдгээр санааг хэрэгжүүлээд, за мөн сурах бичгийн 107-оос бүр энэ сурах бичгээ дуустал уншаад миний хэлж яриагүй санааг бас нэмж уншаарай. Тэгээ ятгсан эсээ бичээрэй. Аливаа зүйлээс татгалзаж элдэв сайханд тэмүүлэх эсвэл бусдын нөлөөнд автаж урууддаг нь чам юм. За илүү ихийг төсөөлөх, алсын хараатай байх, түүнд хүрэхэд харин ятгах урлаг чухал хөшүүрэг болдог. Ятгсан эсээгээ сайн бичээрэй. Сурч буй чадвар, хувийн хариуцлага, за эх хэлний хэрэглээ чинь харагдана. Ингээд эцэст нь бичгийн үйлсэд нь амжилт хүсье. Баярлалаа.